8 дугаар сарын 8-ны өдрийг олон улсын аавуудын өдөр гэж тэмдэглэдэг бол мөн энэ өдрийг Бразил улсаас санаачлан олон улсын эмэгтэй хүний дур ханах өдөр гэж тэмдэглэдэг аж. Идэх болоод бэлгийн амьдрал бол хүн төрөлхтний байгалийн инстинкт. Харин порнографийн салбарч мөн түүхэн нөхцөл бүрдэх үед аяндаа бий болдог үзэгдэл. Тайландын Паттайя хотыг зөвхөн нар далайн эргээр нь биш мөн сексийн нийслэл хэмээн нэрлэх нь ч бий. Улаан дэнлүүний гудамж гэгддэг алдарт Walking Street-д орвол шугамлан барилсан гудамжаар тачаангүй эмэгтэйчүүдийн дундуур элдв төрлийн ирчүүд холхиж явах нь түгээмэл харагдана. Зарим нь насанд хүрэгчдийн тоглолт болох пинг-понг шоуг улааран сурталчлан зогсоно. 1960-аад онд Тайланд улс нь Вьетнамын дайнд оролцож байсан Америкийн нэгдсэн улсын цэргүүдэд амралт зугаа цэнгэлийн үйлчилгээ үзүүлж эхэлснээр шинэ салбар бий болсон юм. Дараа нь Бангкок, Паттайя, Пхукет зэрэг аялал жуулчлалын гол хотууд наран шаардлагын газар, наадам, сексийн өргөн үйлчилгээтэй болон хувирчээ. Гэсэн ч Тайланд улс өөрөө энэ алдрыг таашаадаггүй. Өмнөх аялал жуулчлалын сайд Копкан Ватана Варангул Тайландыг чанартай аялал жуулчлалын орон хэмээн дахин тодорхойлж, секс аялал жуулчлалыг улс орны нэр хүндээс бүрэн салгах хүсэлтэй байгаагаа илэрхийлж байсан. Гэхдээ нэг зүйл маргаангүй. Сексийн салбар Тайландын эдийн засгийн салшгүй хэсэг болсон. Тооцоололоор биеийн үнэлэгчид Тайландын дотоодын нийт бүтээгдэхүүний бараг 10%-ийг бүрдүүлдэг. Үндэсний орлогын ойролцоогоор 60% нь аялал жуулчлалаас, тэр дундаа ихэнх нь секс аяллаар орж ирдэг гэж үздэг. Олон биеийн үнэлэгч бүсгүүчүүд гэр бүлийнхэн амжиргааг нуруундаа үрж явдаг. Хэрэв засгийн газар порнографийг хүчтэй дарах юм бол хэдэн зуун мянган хүн ядууралд унах эрсдэлтэй. Эдийн засгийн ашиг ба олон улсын нэр хүндийн хооронд сонголт хийх нь үнэхээр амаргүй асуудал. Аль 1680-ад оны Аюутая хаант улсын үед биеийн үнэлэлт хууль ёсны ажиллагаа байсан бөгөөд бүр төрийн мэдлийн яахны газарч байжээ. 1960 онд Тайланд биеийн үнэлэлтийг дарах хууль баталж, үүгээр биеийн үнэлэлтийг хууль бус гэж зарласан. Харин 1966 онд батлагдсан зугаа цэнгэлийн газрын тухай хууль нь шөнийн клуб, бүжгийн танхим, бар, массажны газар, халуун усны газар зэрэг газруудын үйл ажиллагааг зохицуулж эхэлсэн. Гэсэн ч эдгээр хууль биеийн үнэлэлтийг бодитоор зогсоож чадсангүй. Яг энэ үед Вьетнамын дайны нөлөөгөөр Америкийн нэгдсэн улсын олон мянган цэрэг зүүн өмнөд Азийн орнуудаар дамжин ирж Тайландын сексийн салбар огцом хөгжижээ. Сингапурын Наньян технологийн их сургуулийн судлаач Мампаван Каур зүүн өмнөд Азийн орнуудыг цэргийн бэлгийн комплекс хэмээн тодорхойлсон байдаг. Түүний хэлснээр өмнөд Солонгос, Вьетнамд байрласан цэргийнхэн Филиппин, Тайландын хотуудад байнга очдог, харин эмэгтэйчүүд тэдэнд бэлгийн үйлчилгээ үзүүлэхийн тулд эдгээр хотод шилжин ирдэг байсан гэж. Дайн дууссан ч сексийн салбар мөхөөгүй. Харин 1970-ад онд аялал жуулчлалын салбарын тэлэлттэй хамт улам бүр өргөжжээ. Энэ үед жуулчид цэргүүдийг орлон ирж Тайландын секс адсаас хүртэх болсон юм. Сайн хүмүүс Деважинд очдог, муу хүмүүс Паттайяд очдог гэсэн үг энэ хотын дүр төрхийг бодитоор илэрхийлнэ. 2017 онд Тайланд улсад 33 сая жуулчин ирсний 13 сая зөвхөн Паттайяд очсон байна. Тэднийг татдаг зүйл нь зөвхөн далай тэнгис байгалийн сайхан биш, харин эрх чөлөөтэй задгаа хязгааргүй зугаа цэнгэл юм. Зарим эрх сурвалжийн мэдээгээр Паттайяд 27 мянган орчим биеийн үнэлэгч байдаг бөгөөд энэ нь 5 хүн тутмын нэг нь сексийн үйлчилгээ эрхэлдэг гэсэн үг. Праюут Чан Оча тэргүүтэй засгийн газар Паттайягийн яахны газар клубүүдийн эсрэг өргөн хүрээтэй цэвэрлэгээ явуулсан. Трансгендерүүд тайчигчид порнографийн тоглолтуудыг ч үгүйхийг зорилт тавьж, жуулчид Тайландад орон нутгийн соёл, байгалийн гоо сайхнаар нь болж ирдэг болгох улаан дэлгүүний дүргээр нь харахгүй байлгахыг хүсжээ. Засгийн газар бүр аз жаргалын бүс бодлого хэрэгжүүлж, явган хүний гудамжнуудыг жуулчдад аюулгүй 50 мэдрэмж төрүүлэх орчин болгохыг зорин эргүүл хамгаалалтыг чангатгсан. Чомбурын мужийн захирагч энэ таянчи хэлэхдээ зугаа цэнгэлийн газруудад биеийн үнэлэлт огт зөвшөөрөгдөхгүй хэмээн онцолсон удаатай. Гэхдээ өнөөдөр Паттайяг зорьсон хэндэж хэдэн жилийн өмнөхөөсөө төдийлөн өөр дүр зураг харагдахгүй. Хуулиндаа биеийн үнэлэлтийг хориглодогч өнгөн дээрээ тийм биш. Үүний цаад шалтгаан нь сексийн салбараас орж ирдэг эдийн засгийн ашиг үнэхээр уналтанд орох боломжгүйгээр хэд том болсонтой холбоотой. Биеийн үнэлэгчид ажлаа алдахыг хүсэхгүй, харин засгийн газарч эдийн засгийн нэг тулгуураа алдахыг дотроо хүсдэггүй. Чангмэ хотод биеийн үнэлэгчээр ажилдах ганц бие ээж Нина өөрийнхөө гэр бүлээ тижээж чаддгаараа бахархдаг гэж ярьжээ. Тэрбээр Тайланд эмэгтэй хүний хувьд зөвхөн хүүхдээ өсгөх үүрэгтэй биш, мөн эцэг эхээ асарж санхүүгээр дэмжих ёстой гэж үздэг байна.
Эхэндээ би биеэ үнэлэх ажлыг зөвхөн цагийн ажил гэж боддог байсан. Гэтэл 7 хоногт 10,000 баатаас илүү орлого олдог. Энэ нь жирийн ажлаар сард олдог орлогоос ч илүү байсан гэж Нина хэлв. Ингээд тэрээр үндсэн ажлаа орхиж бүтэн цагийн биеэ үнэлэгч болсон байна. Эндхийн сексийн салбарт эмэгтэйчүүд гэр бүлээ тижээж байна гэсэн дүр зураг маш илбэг. Энэ салбарт ажилладаг олон эмэгтэй өөрсдийгөө жижиг бизнес эрхлэгчид гэж хардаг. Биеэ үнэлэлт нь нийгмийн шат ахих боломж бүр баян хүнтэй суух замч байж магадгүй гэж үздэг. Empower Foundation хэмээх тэгш байдлын байгууллагын төлөөлөгч Лиз Хилтон хэлснээр олон Тайланд эмэгтэй биеэ үнэлэхийг санхүүгийн хариуцлага үүрэх цорын ганц арга гэж үздэг. Тэд энэ боломжийг ашиглан гэр бүлийнхээ олон үеийг ядуурлаас гаргах, газар худалдаж авах, трактор авах, хүүхдүүдээ их сургуульд сургах, дүү нараа лам болгох зэрэг гэр бүлийн мөрөөдлийг ганцаараа нуруундаа үүрч явдаг ажээ. Өнөөдрийн байдлаар Тайландын биеэ үнэлэгчдийн дор хаяж 80% нь ганц бие эхчүүд бөгөөд тэд эцэг их, өвөө эмээ, ах дүүсээ тэжээхийн тулд энэ ажлыг хийдэг. Одоогоор Тайландын зарим бүс нутагт өдрийн доод цалин 308 баат байдаг. Харин Лиз Хилтны хэлснээр хамгийн бага орлоготой биеэ үнэлэгч ч гэсэн доод цалингаас дор хаяж 2 дахин их орлого олдог ажээ. Аль Вьетнамын дайны үеэр л гадаадын цэргүүд бэлгийн үйлчилгээний төлбөрт нийтдээ 16 сая доллар зарцуулж байсан. Харин өнөөдөр Тайландын сексийн салбар 6.4 тэрбум $ын үнэрсэн аврах бизнес болж хувирсан байна. Цагаачлалын албаны тооцоогоор Тайландд ирж буй 10 эрэгтэй жуулчин тутмын 7 нь бэлгийн үйлчилгээ авах зорилготой байдаг. Хэрвээ засгийн газар биеэ үнэлэлтийг үнэхээр бүхэлд нь хатуу хоригловол энэ нь бодит утгаараа нийт жуулчдын 40%-ийг нэг мөсөн алдахад хүргэх алхам болох юм. Сексийн салбар нь зөвхөн ёс суртахууны маргаантай салбар төдийгүй мөн албан тушаалтны авилгын халуун орчин болдог. Хахуул явдаг албан тушаалтнууд мэдээж гаднаас орж ирдэг их хэмжээний мөнгөний урсгалыг алдахыг хүсдэггүй. Рангсид их сургуулийн гэмт хэргийн судлаач профессор Жомжид Тримек хэлэхдээ биеэ үнэлэлт эрхэлдэг 6 цэнгэлийн газрууд сард 10 сая баат хүртэл орлого олдог. Үүний тодорхой хэсгийг нь шалгалтанд бүдрэхгүй байхын тулд хахуулж зарцуулдаг гэж. Тэдний сард албан тушаалтнуудад өгдөг хахуул нь 200,000-аас 400,000 баат орчим байдаг. Иймээс Тайландын сексийн салбар өнөөдөр ч цэцэглэн хөгжсөөр байгаа нь хахуул дидэгдсэн албан тушаалтнуудын гавьяач гэж хэлж болно. Одоогийн байдлаар Тайландд 800,000-аас 2 сая орчим биеэ үнэлэгч байдаг гэж тооцогддог. Хэрэв энэ салбар норвол засгийн газрын дотоодын нийт бүтээгдэхүүний 10%-аа шууд алдна. Үүн дээр нэмээд ажилгүй болсон олон зуун мянган хүнийг дахин байршуулж амжиргаагаар нь хангах санхүүгийн асар том дарамт үүснэ. Энд гарч ирэх нийгэм эдийн засгийн асуудлуудын цар хүрээ дэндүү өргөн. Энэ талаар Лиз Хилтон хэлэхдээ 14 өөр засгийн газар биеэ үнэлэлтийг зогсооно гэж амласан гэвч капиталчгүй боловсролчгүй олон эмэгтэйг яах вэ гэдэг бодит асуултанд хинч хариулж байгаагүй гэж. Тайланд улс өөрөө дэлхийн сексийн нийслэл болохыг хүсэхгүй ч зарим бусад улс эсэргээрээ биеэ худалдах замаар эдийн засгийн ашиг олох саналуудыг ил тодоор дэвшүүлж эхэлжээ. Токиогийн их сургуулийн докторант Сяо Чен Су Asia Times сонин бичгтээ Японы алагдсан хотуудад аялал жуулчлалыг хөгжүүлж Токио, Осака зэрэг 1-р зэрэглэлийн хотуудаас жуулчдыг бусад бүс рүү татах хэрэгтэй. Биеэ үнэлэлтийг зөв зохион байгуулвал жуулчдын тэгш бус хуваарлтыг засаж эдийн засгийг идэвхжүүлж чадна гэв. Тэрээр мөн насан туршидтын киноны фэнүүд сонирхлынхон төлөө их хэмжээний мөнгө зарцуулахад бэлэн байдаг. Иймээс олон гадаадын фэнүүд Японд руу ирж бодит туршлага авахыг хүсдэг нь ойлгомжтой гэж бичсэн байдаг. Японд ийм санал дэвшиж байгаа нь Нидерландын Амстердам хотын улаан дэлгүүрийн дүүрэг амжилттай ажиллаж буй жишээтэй давхцсан бэлгийн салбарын эдийн засгийн үнцнийг дахин баталсаар байна. Улс орон гаргалзахгүйгээр эдийн засгийн өнцгөөс харуул сексийн салбар тодорхой хэмжээнд ашигтай бизнес болдог нь бодит үн. Тайланд өнгөн дээрээ хуулиндаа биеэ үнэлэлтийг зөвшөөрөхгүй гэдэг, харин бодит байдал дээрээ эсэргээрээ байгаа гэдгийг дэлхий харж байна. Нэг үйлчлүүлэгчийн төлсөн ганц мөнгө олон биеэ үнэлэгчийг тэдний тижээж буй бүх гэр бүлийг тэтгэж байна. Тайландын буддизм нь аврал тань мэдэх үе төвчээр уучлалыг гол сургаал болгодог. Тиймээс бусдыг амархан буруутгахгүй байхыг хүмүүст уриалдаг. Хууль бус гэмт хэрэг биш л бол алгаа хавсран уучлал гуйхад өршөөн уучлах ёстой гэсэн ойлголт зохиолдог. Theravada буддизмын сургаалын дагуу эмэгтэй хүн биеэ үнэлж гэр бүлээ тижээж байвал тэр нь өөрийн биеэр гэр бүлийнхээ амжиргааг залгуулж буй хэлбэр бөгөөд үүнийг уучлашгүй нүгэл гэж үздэггүй. Ийм сургаал нь сексийн салбарыг дорд үзэхгүй харин ойлгож твцэн хандлагатай болгодог.
Үүний улмаас биеийн үлэгчид өөрсдийгөө гин буруутай гэж мэдрэх нь ховор. Энгийн иргэдэж энэхүү буддизмын сургаалын нөлөөгөөр энэ нууц сэдвт илүү хүлээцтэй ханддаг болсон. Үүнийг бохир мөнгө гэж хэлэхэд амархан ч бодит байдал дээр үүнийг зогсоох нь маш хүнд. Тиймээс Таиландын секс аялал жуулчлалыг бүрэн зогсоох төлөвлөгөө одоохондоо зөвхөн мөрөөдөл хэвээр байна.